Өнөөдрийн эхлэл өглөөний улаан нар мандлаа. Хинээсч юунаасч хүчтэй мөртлөө энэ нар илчилж сазарга хиндэж үл харамлаж таныг болоод намайг өчүүхэн жижиг хорхоо шавжи хүртэл эвэж инхрилэн байдаг үлээ. Цаг хугацааны эрхэнд байх хүн зон хорвоо ертөнциг амин эрдэн уулсан алтан наргүйгээр төсөөлөн аргагүй. Шинхэн өглөө ирч хүчтэйхэн хүсэл тэмүүлэл дүүрэн алхах хүн зоны энэ хөдөлгөөнд хаашаа явхаа мэдэхгүйч гагцхүү өнөөдрийн нарыг харсандаа сэтгэлийн зогоож яваа хүн хорвоод олон бий. Амьдрал гэдэг өөрө ирээнтэй бараантай гэрэл сүүдэртэй байдаг болохоор хүн болгон адилхан байх ёсгүй ч гэлээ хүүхэд болгон аз жаргал дүүрэн инээмсэглэж байх учиртай. Энэ л гагцхүү жижигхэн, энэ л гагцхүү богино хоон, энэ л гагцхүү өчүүхэн хүсэлд хүн хүндээ туслахын сайхныг мэддэг ойлгодог хүн энэ л эц төгсгөлгүй үргэлжлэх амьдралын алхаанд би гэдэгт бид итгэдэг юм. Бид чинь нэг л амьдрал. Хүмүүс минь хүүхэд бүр муу муухай бүхний дэрэг дүүр аз жаргалаар дүүрэн гэрэлт тахтай болон нисэх үчиртэй байнаар. Монгол улсын минь ирээдүйн эзэд хүүхэд багчууд тэдний нэг нь бэлгүн хүү. Нэр нэмлээ. Сайн хүүхдээ шүү. Ахаа. Бэлгүн гэдэг юм уу? Хэдэн настай гинэ? Тэгэхээр бэлгүүний хаав тавь олсон сууж байна л да. Ер нь хүний эцэг хүний хувьд одоо өнөөдөр бас эцэг байгаа бай ойлгочлаа байна л да. Хоёул яриаган гоё гэгэл хүмсэхлээ. Анх одоо хүүгээ 8 сар 2-нд төрсгсөн тий. 8 сар 2-нд эхнэр чинь төрөөл хүүтэй болоод би аа болоо гэж бодчих тэр акшн тэр нь хамгийн их юу бодчихсон бэ? Тэр акшнд ч та надад хамгийн их баяр хүртэл бийсэн да. Баярлалаа. Бүх найз нартай хүүтэй боллоо гэж зарлаа л гүгэл. Бараг дэ төргийг бараг тойрхсан доо бараг гүгэл хэрлээ. Тэр хүүч нь 2-7 сартай гэдэг чинь. Та хоёр одоо ер нь хэдэн сарчтай хүмүүс вэ? Би 29-тэй. 25-тай. Одоо хүүгээ эндээс гаргаж аваад гэртээ авчиад нэр өгөх хамгийн том асуудал байдаг. Тэр үед ер нь хүүдээ хэн нэр өгсөн? Миний хүүд чи эмээн нэр сонгож өгсөн. Бэлгүн гэж намын нэр, намын хүний нэр гэж өгсөн баг. Тэгээ намын болох байх гэж бодож өгсөн байхaltaй эмээн. Миний хувьд бол хүүгээ бүх болгоно л гэж боддیں۔ Ер нь сайн бүх болох байх гэж бодлоо. Удам ч нэг хайхтар удам байхгүй. Гэтэе ер нь би яг нь хараад миний хүү бүх болж магадгүй л гэж боддیں۔ Бэлгүн маань бас юм одоо өвчнө тусчлаа. Хүнд хэцүү юу байна? Энэ үед юунд яг танд юу бодож байна? Яаж хийж байгаа төвчнгийн эдгээч хэмсэн хүүгийнхэн цаашд ирээдүг тодорхойлоод өгч хэмсэн л гэж бодож явж байна. Шалгахгүй байна. Дөө байлгүй яах. Орой болох нь тэгэл унтчихт нь хараал, хөлөө нүрлээл, гарын барайл. Тэгэл сууж яхад чи янз янз зинлэн бодож байна. Хүүгээ яаж хийж байгаа? Ста нэрээ. Яаж хийж байгаа төвчнээс салахад өчөө. Цааш тэгрээдүүд бас манай Монгол улс ч гэсэн ирээдүйн болох юм болов гэж бодлоо. Хүүгээ
гэхэл ер нь халуураал хамраамнаас нь цусгар суудал хэцүү байгаа юм чинь. Зарим үедээ худлаа ярихч үе гарч байгаа. Эхнэрийнхээ санаа зовохгүй гэл. Манай эхнэр чинь тэр жоохон жоохон юм даар л уйлал унжаал. Тэгэл хэцүү байгаа юм чинь. Тэгэл тэр болгонд нь ямар хилээд байлтай ач биш гэл. Заримдаа худлаа ярьж тохиолдол гардаг. Тэгэл заримдаа бол яалтчгүй л ч гэдэг. Тэгэл би ч бас өөрөө уйлахгүй байна л да. Цөндөө хөвлж байгаа юм чинь. Тэгэл татраал хүүгээ хараал тэгээ нуртаар санаа алдтал тэгэл их л зүйлт юм да. Миний хувьд бол ер нь бол урд нь бол ерөөсөө өвдөж байгаагүй. Тэгээд ер нь ганц нэг бол ханаа дүржилсэн. Тэгтээ бол ингэж хүнд өвчин тусч байгаагүй. Тэгээд анх нэг сард ингээд хамраас нь цусгаараад бүр цонхигоод эхэлсэн. Тэгээд энд энэ цусны засагтэр шинжилгээ өгсөн чинь цусны юм хүнд өвчин тусцсан. Тэгээд 2 сар 2-ндоос хойш одоо өдөг хүртэл ингээд энд хэвтэж байна. Ер нь энэ өвчний хувьд бол хэр илбэг тохиолд өвчин бэ? Айгу ховор гэсэн жилт бол ер нь бол 3 4 хүртэл өвддөг. Тэгтээ айгу ховор өвчин. Одоо 2 сар шахуу хөвтөж байгаа юм гэх юм уу? Энэ ухсанд ер нь ямар хөө эмчилгээнүүд хийгдэв? Үр дүн гарч байна уу? Яг бол яг үндсэн бол эмчилгээ байхгүй гадаад эмчилгээтэн гэсэн. Энд бол ерөөсө халуураал, халуунын буруулаал тэгэл цус тогтоох тариа хийгээл. Тэгэл цус хэлбэл яг л имрхүүл 3 баг эмчилгээ чинь тэгэд өөр бол яг үндсэн эмчилгээ байхгүй. Хамгийн анх одоо хүүхдээ ийм өвчтэй болцсон байна гэж сонсон тэр үед ер нь юу бодчихсан бэ? Үнэхээр л хэцүү. Бараг хүүгийн өмнөөс би өвччихгүй яваал гэж бодчихсан. Миний хүүч ер нь айгүй хиллэлээр нэг хүүч сайтай. Уухнасаа илүү юм ер нь. Одоо манай хүүч 2 нас 7 сартай гэхэд чинь айгүй тод яриад. Одоо энд тэгээд ингээд хүчтэй одоо халааны буурал цусын төвтөхгүй хүчтэй антибиотик тарж байгаа болохоор амна мөөгөн цөртөө ер нь л ярахад бол ер нь хэцүү болсон. Тэгэл ерөөсөө нүдэндээ нүлмэстэй ерөөсөө айгүй тийм дуу цөөнтэй хөдөлгөөн багасаад он маань их зөө өөртөө л болцсон. Миний хувьд бол туслахыг миний хувьд аврыг гэсэн олон байгуулах хүмүүс бол ирж байгаа. Тэгээд та бүгд одоо миний хувьд ингээд туслаарай. Миний хувьд аврач гэж хүсэж байна. Хүмүүс маань ингээд өвчтэй болохоор яах чарахгүй тэгэл хээч хүүтэй мөө мөө гэж гээд хараа айгу хэцүү. Биний өвчнийг бол манай улсад бол эмчлэх их боломжгүй. Тэгээд гадаад улсад чүмэг суулгуул одоо хүүхдэд маань эцсийн одоо тийм амжилттай үр дүнтэй бүрэн төгс эмчилгээ болно гэж хэлсэн л дээ. Тэгээд солонгос эмчлэл тандсан миний үг бол эмчилж болно. Хүүхдэд бол хизээч явж болно. Солонгос улсад бол чүмэгний хэм суулгах эмчилгээг бол дагн чийдэг эмнэлэг байдаг юм байна. Тэгээд хүүгийн маань бол хизээч очиж болно. Харин та нар бол санхүүгийн асуудлаа бол шийдэрэй гэж хэлсэн л дээ. Миний энэ бяцхан хүү бэлгүнд одоо энэ өвчнөөс нь салахад одоо та бүхний минь тус дэмжлэг сэтгэлийн дэм сайхан сэтгэлийн өглөгийн гар бидэнд одоо маш их хэрэгтэй байгаа болохоор бидний хүү бэлгүнд одоо ингээд туслаач ээ гэж гуйж байна. 3 хөхмөнгөтэй тийм бэлээ 3 хөхмөнгнийх нь бурхны энэ бид нар бас хажууд нь нас байлгадгийн тэгээд орой болохоор эмээ би бурхандаа залбирая намайг эдгээгээрэй гэд хэлэхэд айгүйх тийм үнэхээр айгүй зүлхлүм нь хатах шиг л болдгийг айгүй хэцүү мөргөжөг нь хараад бид нар маш их зүрх сэтгэл их шимшиж байна л да. Ийм хөөрхөн одоо юм тоглох тоглож гүөх инээдтэй байх насан дээр хүмүүс маань энэ айхтар хүн төвд тусаад ингээд эмнэлгийн орон дээр ингээд маргааш шиг үсгэнсэн гэсэн гориллох тэгээд байж байгаа нь бид нүдэнд нь уйтгал гонигтай байж байгаа нь айгүй хэцүү байна. Бодонд цэнхэр орчлонд хүмүүр өөр өөрийн төрөг тавилан гараа амьдрдаг юмтай. Бид хүний их мөрөнд хөвж явахта чаргал зовлон баяр гүнгийг ахархан биеэр туулж зарим нь бүдэрч зарим нь давн туулдаг. Гол мөрнийг дусал дуслаар нь туулж хэмжвэл
мөн ч олон дусал болно. Дусал бүрийг нэг хүн гэж үзвэл хүн зоны их далайд туулж барашгүй олон тусал багтах үзээ. Тэгвэл, тэгвэл бэлгүн хүүч гэсэн тэр их мөрний нэгэн тусал болж хүмүүн заяанд төрсөн бурхны бүтээсэн бяцхан гайхамшиг. Далайд тусал нэмрээ гэж монголчууд ярьцгаадаг. Бас хүн хүнээрээ дутдагч гэж үг бий. Үнэхээр иймийн учир бибийнэ танихгүй ч гэлээ хүсэл зориг нь нэгтээ хүнлэг сэтгэл өрсөн олон хүмүүс, олон залуучууд нэгэн зүйлд дүү хоолойгоо нэгтгэж боломж бололцоогоо дайчлан ажиллаад удаагүй байна. Үзэгч та эд юунд зоровэ гэж гайхаж магадгүй. Эрх мэдэл юм уу? Эд хөрөнгөч юм уу? Элдэг зүйлийн төлөө тэд зүтгээгүй. Агагцгүй хүнийг хүн гэж харагдуулж байгаа хамгийн эрхэм чанар хүнлэг сэтгэл, хүнлэг үйлсийг бүтээхийг зорж байгаа юм. Товчхондоо болон шулуухан хэлгээд миний бас таны бас цаашлаад их орны минь ирээдүй болсон бяцхан монгол хүүд амьдрал хайрлахаар амь насыг нь аварч эрүүл саруул болох юмсан гэсэн нэг л сэтгэлээр зүтгэж байна. Бэлгүн хүү ирээдүйд ямар олон гайхамшгийг бүтээхийг хинж хэлж мэдэхгүй. Ёстой л нэг аавынх нь хэлдгээр нэр цуутай бүх болж олимп тэв дэлхийн авраг хүн төрлөختний гайхамшгийг бүтээгч юм билүү? Хэн мэдлээ? Бизнетворк цэгэмэн гэж вебсайт дээр одоогоор 13,500 орчим интернет хэрэглэгч хоорондоо харилцаж байдаг. Анх 3 сарын 25-ны өдөр телевизүүдэр бэлгүн үгийн талаар мэдээлэл явсан. Тэрийг үзсэн хүмүүс хоорондоо ярилцаад интернетээр хоорондоо хилэлцээд тэр нэвтрүүлгийг үзүү яасан туслахын сан гэд олон хүмүүс байсан учраас нэг сайн санаад хүнлэг үйлс нэртэй тийм зүгээр сайн дурын хөдөлгөөн өргөнүүлэхээр болсон. А тэгээд одоогийн байдлаар бол бид нэг 22 байгууллага 190 орчим хүн. А тэгээд сандлаг уран бүтээлчэд хэвлэл мэдээллийн хэрэгслүүд дэмжиж одоо бэлгүн үгийн амь насыг аврах талтай бүгдээрээ нэгдэж ажиллаж байна. Заримаас нь дурдвал одоо Хаан банкныхан маань хандрын данс нээж өгөөд гүйлгээний шимтгэлээс чөлөөлөөд дээрээс нь байгууллагаараа орон нутгад байгаа бүх салбараар бүгдээрээ хандвийн дансанд одоо мөнгө хийж сэтгэлийн дэмээ одоо өргөж байна. Тэрнээс гадна бас бидний юм офисын байраар хүртэл хангаж ажиллаж байгаа мөн голом танкныхан бас бид бүхэнд гүйлгээний шимтгэлээс чөлөөлөх гэхэд олон туслалцаа үзүүлж байна. Орчлон клубын хамт олон бол нэг өдрийн цалингаа хандуулж байна. Өөрөнд дурдах юм бол S&D гэж компани вебсайт хийж тулч байна. Data.com гэж компани бидний домен нэр сайн үйлчлэг юм байна гэж хайгийг үнгүүгээр ашиглуулж байна. Үнээс гадна сүүн сондор гэж компани нэг сарын сүүний хэрэгцээгээр хангая гэж амлалт өгсөн байгаа. Мөн Bitrix гэж компани график дизайны тал дээр Хиймэр гэж хэвлэлийн газар хэвлэл тал дээр бол маш их тулч байгаа. Тэгээ Монгол хүн л болсон хойно ер нь хүмүүс их гоё өгд юм байна өө. Сайн сэтгэлтэй монгол ахын дүүс бол маш их байд юм байна. Одоо жишээ нь гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчууд бас маш ихээр бидэнтэй ингэж ямар байдлаар одоо тусалж болох нь чадах нь чадах ч нэгээр туслая гэж маш их хандж байгаа. Бидэнд автобусны ч мөнгөгүй оюутан хүртэл хандаад энэ талаар мэдээллийг одоо хэвлээ товлаад өгөөч. Би гэртээ харих занда гудамжинд таарсан хүмүүст сурталчлаад ингээд танилцуулаад уриалаад өгье. Гэртээ хараад төрөл садынхаа хүмүүст хүртэл тараагаад өгье гэж хүртэл хандж байна. Энэ өвчин эмчилгээ хийлгэлгүйгээр 6 сар болох юм бол хүний өхөлт төрөх чадвартай юм хүнд цусны өвчин байгаа. А тэгээ бэлгүн үгийн хувьд бол 1 сараас энэ өвчин энэ бэлгүн үгээр илэрч эхэлсэн шиг байгаа. 2 сарын 2-ны өдөр эхнэлхсэн төвдөр шинжилгээ өгч энэ өвчтөө гэдгийг мэдсэн. Тэгэхээр одоо бэлгүн үү бидэнд туслах хугацаа маш богинохан байгаа.
зүс царайгаа хараагүй ч гэсэн зүгээр л энэ хүүд бяцхан хүүд амьдрал бэлгэлээ гэсэн нэг л зорилготойгоор маш олон залуучууд нэгдэж ажиллаж чадчихна. Тэгээд орны хүч оломгүй талаа гэдэг штэ бид хамтдаа чадна. Намаа Гандима гэдэг би Мөсөн эдийн засгийн сургуулийн 2 дугаар курсын оюутан. Би хэмжээний мөнгөн тусламж үзүүлж чадахгүй ч гэсэн хичээлийн хандлууд цагаар бэлгүүгийн эмчилгээний зардал зориулсан хандуу цуглуулах үйл ажиллагаанд өөрийнхөө чад бүхнээрээ тусалж байна. Сайн санаад монголчуудаа бүгдээрээ хамтдаа бэлгүүдэд амьдрал бэлгэлцгээе. Сайн санаад хүнлэг үйлс, сайн дурын хөдөлгөөнийг дэмжиж, өөрсдийн хувь нэмрээ оруулахаа мэдэгдэж байгаа олон олон хүмүүсийн дунд урлаг соёлын хүмүүс ч гэсэн олон байна. Тэгэхээр энэ ган тулгын бэлгүүн гэж 2 настай хүү одоо 2 сард манай тасагт анх одоо хандаж оншин тодорсон хүүхдэж байгаа. Тэгэхээр энэ бэлгүүний хүү маань ер нь бол маш хүнд өвчтэй. Тэгэхээр энэ яадаг өвчин бэ гэхээр ерөөсөө ясны чүмг нь өөрөө хэвэн исээ ялгаруулж чадахгүй болсон юм хүнд өвчин. Тэгэхээр энэ хүнд өвчин бол Монгол улсын хэмжээнд бол эмчлэхэд ер нь л бараг эмчилж чаддгүй. Тэгээ яадаг гэхээр ерөөсөө энэ үндсэн өвчин чинь цусныхаа хэвэн исүүдийг ялгаруулж чадахгүй болно гэдэг чинь л энэ хүүхэд бол байнгын одоо састаасаа цусаалдах дээр нь гүнзгий цус багталтанд орох хоёрдогч одоо халтуураар өвдөх юм аюултай байдаг. Тэгэхээр энэ хүүхэд бол өвдсөн цагаас оншин тодорсон цагаас хойш манай хяналтанд байгаад одоо байнга манай тасаг барагшгүй хөвтж байгаа. Тэр энэ хүүхдийн үндсэн эмчилгээ нь юу вэ гэхээр ясны чүмг шилжүүлэн суулгах ийм одоо эмчилгээ байдаг. Тэрийг бол Монгол улсын хэмжээнд бол хийж чаддаггүй одоо хийдэггүй. Тэгэхээр гадаад орнд бол энэ эмчилгээ бол маш өндөр үртэгтэй бол хийдэг юм байна. А за энэ хүүхдийн үед бид нэр одоо яг ямар эмчилгээ хийж байгаа гэхээр ерөөсөө л хүний цусаар л одоо амьдруулж байгаа. Хүүхдийн цус багтаад ирэх нь донорын цус хийгээл ялцсан хэсэн цөөрөө цус алдаад ирэх юм бол ялцсан хэсэн өвтөрүүлэг гэдэг манай цусны төвөөс бэлдэж өгдөг бэлтгэмэл үүдэг. За энэ бэлтгэмлийг хийгээл одоо халдвараар өвт юм бол одоо халдварын эсрэг антибиотик бусад эмчилгээнүүдийг авч байгаа. Юу нэмэл эмчилгээтэй байж байгаа да. Тэр энэ хүүхдэд одоо хэрвээ боломж олдоод одоо янз бүрийн одоо тусламж олдох тусламж одоо спонсор хэрвээ олдох юм бол ясны чүмг шилжүүлэн суулгах юм бол энэ хүүхдийн одоо амнисэг одоо аврах юм бас боломж бас байгаамаа. Бэлгүүн хүүгийн өвслийн одоо оншиж байдал түүний байдлын талаар бид нэр сонсоод хамт олноороо ярилцаад байна. Нэг өдрийнхөө цалин ямар ч хэсэн далаа тус болгон нэмэрлэе гэсэн үднэс бид нэр хандсан байгаа. Тэгээд ямар ч хэсэн эхний удаад бид нэг өдрийнхөө цалин бэлгүүн хүүгийн эмчилгээний зардал хандууллаа. Тэгээд энэ нь баг зөвлч гэсэн бид нэр хамгийн гол нь бидний түүний төлөө гэсэн сэтгэл байсан учраас бид ингээд энэ үйл ажиллагаанд төвтэй оролцохыг шийдсэн байгаа. Цаашид бас бид бэлгүүдэд өргөж хамтран ажиллаж сүний эмчилгээний зардлын тал дээр тусын нэмэлт өгүүлэх бүхэл боломжоо хэрэгжлэх бодолтой байгаа. Бэлгүүд хөгийн эмчилгээний дараа эрүүл сарвал хөвийн өмбөлөөс ха босын дараа бид нар бас хамтран ажиллаж үнтэй өргөж аханд үс шиг нэг хамт олон байх болно гэж бас шийдвэр гаргасан байгаа. Хүчрхэг хүмүүс хүчрхэг эрүүл мэндээр бахархдаг гэсэн үг байдаг. Тэгэхээр хүчрхэг байхын тулд бүх хүн эрүүл байж бас хүчтэй оюун ухаантай хүчтэй бие барьтаа байхад бидний бүхэл үйл ажиллагаа зориулж гэдэг юм аа. Бүх төлөв зүгтээ хандаж хэлэхэд бид нар ур захны кино ч юм уу ямар нэгэн жүжиг үзээд л түүндээ тохиолдож байгаа тэр хүн төсөө байдлыг хараад зөвхөн өрөвдөөд л байгаа. Гэтэл түүнээс илүү өрөвдөхөөр бас анхаарал тавихаар бас тусламж дэмжих хэрэгтэй тийм хүмүүс бидний донд байгаа учраас тэднэрээ бас илүү хандаж тэр тусламжийнхаа гарыг сунгаасаа гэж хүсэж байна. Ингээд монголчууд өвтэй байхтай өвчтэй гэдэг шиг бүгдээрээ бэлгийн хөгийн төлөө бас баг гэлтгүй их гэлтгүй бүгдээрээ санаа тавьж хамтран ажиллацгаая гэж хүсэж байна. Бид энэ хүн нэвтрүүлгийг бэлтгэх гэж нилээд олон хүнтэй уулзсан. Монгол хүний сайхан сэтгэл, тусархуу зан, хүнлэг чанарыг олж харах болгондоо тэднэр бахархаж байлаа. Өнөөдөр бусад залуусын нэгэн адилаар өөрийнхөө ирээдүй бүтээх гэж сайн сайхан амьдралыг бий болгохын төлөө хөдөлмөрлөж байгаа нэгэн залуу бидэнд гинтийн бэлэг уран зоргийг хайрлсан. Өнөөдрийн хувьд бол хоёр настай бэлгэн хүүхэд маань хүнд өвчний улмаас ингээд ирээдүйд нь асуудал үүссэн байна. Тийм учраас сайхан сэтгэл хүмүүстэй хандаж хэлэхэд энэ хоёр настай хүүхдэд бүгдээрээ сайхан сэтгэлийн үүднээс тусалцгаая гэж уриалмаар байна. Бүгдээрээ чадна. Далаа тус нэмэр 1000 мянгадхгүй 10 мянган 10 мянгадхгүй олны хүч олондоо бид чадна. Өөрийн хувь нэмрээ оруулж энэ хөдөлгөөний зохион байгуулж байгаа давуу сууринд энэ өөрийн сэтгэлийн өчүүхэн зүйлийг өгж байна.
бэлгүүнд өгөөрөө тэгээд хагалгаа эмчилгээ амжилттай болох болтугай гэж өрөөё. За ингээд энэ бяцхан хүү одоо бэлгүүнд тем учирсан одоо гай зовлон бас хуваалцахаар мөнгөлтэй итгээр энд ирсэн байна. Тэгээд хамгийн гол нь ер нь 6 зүйл хамгийн амтны дундаас бол хүний төрлийг авна гэдэг бол маш хэцүү. Тэгээд энэ хүү ч гэсэн бидний адил ингээд тем хүн төрлийг авах юм аз тохиогоод бидэнтэй адилхан энэ ертөнцид хүн болоод иржээ гэсэн хэдий ч одоо ийм зовлон тохиолдсон байна. Тэгэхээр яг хүн болгон одоо өөрийнхөө чадах чинээгээр энэ хүүд туслаач ээ гэж эмэндэр нэвтрүүлгийн зүгээс уриалж байна. Тэгээд ер нь бол материаллык тусалцаа үзүүлж чадах хүмүүс бол материаллык тусалцаагаа үзүүлээд хэрвээ үнэхээр боломжгүй хүмүүс байх юм бол бас оюун санаагаараа тусалцаа үзүүлээч ээ гэж уриалж байна. За тэгээд эмэндэр нэвтрүүлгийн зүгээс та бүхэн бэлгүүн гээд хөвгөтд туслаасаа гэж битээр чин сэтгэлээсээ хүсэж байна. Бяцхандөө бэлгүүнийхээ талаар бас ярихыг хүсэж байна. Тэгээд Монголд маш олон сайн сайхан одоо сэтгэлтэй хүмүүс байдаг. Одоо энэ хүүхдийн төлөө бас өөрсдийн буйны гараа сунгаж бидний нэгдэж байгаа ажилд маань бас оролцож итгэл сэтгэл бүхнээ нэгтгэж бас хамтарч ажилласаа бидэнтэй бас нэгдээсэй гэж бас хүсэж байна. Нүхтэйг өвчнөөс энэ одоо эдгээх энэ хүү үйл ажиллагаа зохион явуулж байгаа залуучуудтай чадах чадхаараа хамтран ажилласаа гэж бүх монголчуудтай уриалж байна. Талаа шалгаж гисэн хамттай байна. Тэгээд бүгдээрээ нэгдэж шинэ хүүхдээ бас сэрэдүүд өөрснийх нь чадхаараа туслацгаа гэж уриалж байна. За ингээд эсэнт хамтлагдсан энэ бяцхан хүү бэлгүүд туслахад бэлэн байна гэд та бүхэн ч гэсэн сайхан сэтгэл гаргаж туслаарай. Сайн санаад хүнлэг үйлс хөдөлгөөнд лимонсынхан оролцож байна. Тэгээд бүгдээрээ бас энэ бяцханд үү бэлгүүндээ хамтдаа нэг сэтгэлээр туслацгаая. Тэгээд бүгд ингэж өөрөөлж энэ бүгдээрээ бас туслаарай. Дэмж ирээд бид нар ч гэсэн бас дэмжиж байгаа. Сайн санаад хүнлэг үйлс хөдөлгөөний залуучуудтай би ТВ-г хөтөлөхийн бол урд нь 4-5 имерхүүд одоо ажил дээр хамтарч ажиллаж ирсэн. Бидний хийсэн ажлууд маш их амжилттай болж ирсэн. Би зөвхөн том жишээд үрдэж ярьмаар байна. Бид нэр 2 жил хагасан өмнө 2 жилийн өмнө Бацяа гэж нэг эвтэрт орсон охин дээр одоо бид нар хамтдаа энэ хөдөлгөөний санал болгоод очиж ирсэн. Тэгэхэд үнэхээр би очиж байхдаа бол тэр охиныг бол үнэхээр нүд талтраад үнэхээр энэ хүн одоо дахиж амьдрах юм болов уу гэсэн үнэхээр надад бол үнэхээр сэтгэл бол үнэхээр тийм юм байсан. Тэгэд бид нар энэ хүнд одоо яаж туслах уу, сэтгэл санааны дэм хайрлал ямар ч зүйл хүмүүст үгийн сайхан ирээдүй болсон. Бэлгүн хүүд бүгд нэг хамтдаа туслая. Та бүхэн бэлгүн хүүгийн одоо энэ төлөвлөг дээр гарч байгаа хандвийн дансанд бас өөр өөртөөхөн сэтгэлийн дэмээр одоо баг нь багтахгүй үнэхээр туслаасаа гэж хүсэж байна. Нэг бол ТВ-г хөтөлөхийн уриалж байна. Нэгэр бид нар ингээл баг багаар л туслаал яваал бие биенийгээ хайрлал яваалах юм бол монголчууд өшөө их бие биенийгээ хайрлах сэтгэл өшөө нэгдэх сэтгэлэн төрөл бид нар цааш та маш их хийж чадна. Тэгэхээр бэлгүүнтэй холбоотой одоо бүхэл зүйл ТВ-г хөтөл хамтлаг болон бидний үеийн уран бүтээлчд бүгд нэгтгэж бэлэн байна. Тэгээд бас энэ нэвтрүүлгийг үзэж байгаа та бүхнийг энэ сайн санаад хүнлэг үз нэгдэрэ. Тэгээд нөгөө хөрхөн бэлгүүнд туслаарай. Тэг бэлгүүндээ бүгдээ амьдрал хайрлая. Ямарваа нэгэн бяцхан хүүхдэд, ямарваа нэгэн одоо бяцхан амьтанд, ямарваа нэгэн ургаж байгаа зүлэг ногоонд одоо ус тэжээл хайрлана гэдэг бол хүн бол төрхтөө бидний хийх ёстой маш том буйны нэг байдгаа. Тэгэхээр энэ бол таны л иргэн болж төрсөн таны л хийх ёстой ажил байх гэж бодож байна. Тэг бүгдээ хамтдаа энэ хүүг босгож ирье. Энэ хүүд амьдрал бэлэглэе. Бид чадна шүү дээ. Эхнийлгсэн эрдэм шинжилгээний төв дээр нэгэн бүсгүйтэй уулзсан юм. Тэрээр бидний камерт нүүр царайгаа харуулахыг хүссэнгүй. А гэхдээ миний хүү 14 настай. Мөн л бэлгүн хүүтэй адилхан цусны өвчтөө. Миний хувьд 6 сарын өмнө цусны хор тавдртайг нь бид мэдсэн. Хүүгээ эрүүл саруул болгох юмсан гэж өдөр шөнөгүй шаналсан сум. Бэлгүүнийг харахаар үнэхээр их өрөвддөг юм аа. Ийм жаахан хүүхэд нүдэндээ гунигтай суухыг хараад ямар ч их хүний зүрх шимширнэ. Миний хүү ийм байдалтай байгаа ч гэсэн би бэлгүүнд өөрийн чадлынхаа хэрээр хандив өргөн. Бид ч амьдрал хэцүү байна, ядуу байна, зовж байна, зүдэрч байна гэж ярьцгаадаг.
эрүүл саруул байхад тэр бүгдтэн зовлон биш шүү дээ. Харин өвчин зовлонд даралгадж нэг ширхэг эм, нэг ширхэг тариур авах мөнгөгүй зогсож байх үйл мөн чанар дээр хүний амьдралын зовлон гэж хэлмээр санагддгийн. Гэж энэ бүсгүй нулимс тайнууд зангирсан хоолоогоор ярьц суусан. Тийм ээ, үнэхээр тийм хүмүүс минь. Хүн хүндээ туслахын сайхныг мэдэрцгээе. Тийм ээ, яг л ийм сайхан сэтгэлтэй хүнлэх хүмүүсийн хүсэл зорилго шингэсэн үйл хэрэг бүтхэн дамжиггүй. Үзэгч таач гэсэн тэдний нэг гэдгээ бүүмарц. Олны хүч оломгүй далаа гэж сайхан Монгол үгүй. Бүгдээрээ нийлээд жаал хүүг сэв хийдэл босгоод ирээлдээ. Хэрвээ тэг чадах юм бол бидний дунд эгэл жирийнээс эгэл жирийн амьдарч байгаа ямар нэгэн учир шалтгааны улмаас өвчин зовлонд нэрвэгдсэн олон олон хүүхдүүд тэдний аав ээж гэр бүлд нь сэтгэлийн их дэм итгэл найдварыг бэлэглэж чадна. Монгол улсын минь ирээдүйн эзэд хүүхэд багчууд нар дахиад бас дахиад манддагийг үзэхээс дээ. Бэлгүн хүүч гэсэн 100-100 намрыг үзэх учиртай. Тиймээс энэ хүн нэвтрүүлгийг үзэн сууж байгаа эрхэм таны сэтгэлд маргааш өглөөний мандах нар гэрэл гэгээтэйгээр гих болдугай. Such mean estate where ox and ass are feeding. Good Christian, fear for sinners here. The sign.